Ханзуугийн Жуйхан нарын энергийн шинжилгээ мэргэжлийн хажгаарт компани 2015 онд байгуулагдаж, нарын энергийн хэрэглэлт, интер сүлжээ болон шинэ энергийн мэргэжлийг уялдуулахаар чармайж, хөлдөх хүргэний бэлтгэнийг судлалын нээх ба шинийг үүтгэд анхаарлаа хандуулъя. Шинэ энергийн интер сүлжээний худалдааны хэрэглэгэний хүйтэн хэлэхэд шийдвэрлэх төслийн хангаагч болсны хувьд бид ухаан их сургуулийн хөдөлгөх хүчний дээд сургуулийг, Түнчингийн шуудны их сургуулийн жуулан тоногийн дээд сургууль, Нанжингийн агарсан сарын аяллаа их сургуулийн жуулан тоногийн инженерийн дээд сургууль зэрэг шинжлэх ухааны судалгааны дээд сургуультай нэгт хамтралчиж, зах дэлгүүрийн хэрэгцээ тохирох олон шинэ энергийн хүлээх бэлтгэн нэн гаргасан бод ил төрөгтөл олгоо. Одоохонд компани нэгэнд 2 жилийн үүдэлтийн тусгай ашиг ба 17 жилийн хэрэглэгээний шинэ хэлбэрийн тусгай ашигтай болов. Компани байгуулагдсанаас нааш удаадрал нэрүү алдар хүртэв. 2018 онд Жэжамужийн дунд жижиг шинжлэх ухаан мэргэжлийн хэлбэрийн аж ахуй